Ивент тэтгэгч Ургаана брэнд эрүүл амьдралыг ургуулна. За, ёстой сайхан цай болжээ. Тэглээ, хоёулаа дулаацчихлаа тий. Тэглээ. За, чи надад ийм гоё цай чанаж өгсөн юм чинь. Би чамд гарын бэлгээ өгнө. Вау. Чамайг би баярлуулна. За, тэгвэл би яваа аваад ирье. За, чи хурдан яваад гүйгээд аваад ир. Би дарлаг сууж байгаарай за. За, гүйгээрэй. Гүйгээрэй. Бондгороо бондго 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 бондго. Би уначих штэ. Гүй л дээ чи. За. Ой, ирсэн юм уу? Цай уух уу? Аймар гоё наа. Дуусаа дууяа. Миний чансан цай яахаараа ийм гоё байдаг байна. Би хоол ч гоё юм, цайг ч гоё чана. Надтай суусан ер нь жаргана. За. За. Тэгээд юуны өмнө энэ хоёулаагийн авахуулсан зураг. Ямар гоё юм. Тий. За, энэ зургийн нөгөө нэг жаазан дээр байгаа энэ болохоор нөгөө хэлбэр нь болохоор Голтой аймгийн Жаргалан сумаас олж ирсэн хүрэл мөр. Тэгээ наад чинь болохоор хүүхийн унт дурсгал нөгөө хүрэл зэвсгийн үеийн олдвор гэж ерөнхийдөө судлаачид үздэг юм байлаа. Манай эриний өмнөх 2-3 мянган жилийн өмнө хүмүүс нөгөө нэг мөр үеж унаж эдэлж байсан гэдэг одоо нөгөө түүхэн баримт нь наа олдвороос чинь хамааралтай байдаг юм байлээ. За, тэгээд ямар хөөрхөн гарсан юм бэ хоёулаа. За, тэгээд энэ авдар байгаа. За, баярлалаа. Наа авдар дотор чинь бас юм байгаа. Тийм үү. Нээчих үү би? За, би чам нэг гэдэг. За, тэг чи нэг гэдэг. Би барьж. За. Гэж яагаад чиндгээд. За, би ингэ барьж уу. За. Ямар гоё түлхүүртэй юм бэ? Энэ нөгөө Монгол цож. Вау. За, би ингэ тавьж байгаа нээчих үү? За, тэг. За, нэ нэ. Вау. Ийм гоё юм байна. Аа, за наа чинь болохоор утасны суурь. Ийм гоё юм байна манайхаа энийг хараа. За, би чамд энэ түлхүүр чойж өгнө. 6 гайхамшиг. За. Баярлалаа. Ийм гоё монгол түлхүүр байна шүү. За. Монгол цоож. Манай авдараас ийм монгол цоожтой. Манай эмээгийн авдар. Тэгээд манай аав засаад тэгээд ээжд өгсөн юм. Аа, ээжд өгсөн юм үү? Аав засаж өгөөд аав ээж хоёр гэртээ тавьсан. Яг юм монгол цоожтой бас. Аймар гоё юм байна. За, энийг газар тавьж болох уу? Тэгээ зүгээр доош нь тавьчих. Зүгээр үү? Зүгээр. Хэлээ штэ. Аха. За. За. Ингээд тавьчих. Зураг болохоор тавьчих. За, улаан сарнай, цагаан сарнай байгаа. За. За, энэ болохоор нөгөө нэг нэхмэл цэцэг. За. Баярлалаа. За, чи надгаа задлаад үз дээ. За, би чамд задлаад өгье. цэцэг. Би задлаа. За, би задлаа. Би бас юм задлаа л та. <laughs> Ингээ энэ талаас нь задлах уу? Тэг. Тэр нэг өмнө ингэж хүнд юм өгч өглөөр жоохон сандраад л тэгээд. За, энийг нэш тавьчих. Задлаа дотор нь гоё юм баа мó? Тэгээ наадах задал задал. Наа чинь болохоор нөгөө нэг нөмөрдөг цэцэг. Ямаага? Нөмөрдөг, нөмрөг. Нөмөрдөг үү? Тийм. Аа, би Хөвсгөлдөө явж байхдаа нэг нөмрөг авъя гээд чадаагүй энэ чи яг мэдсэн юм байх даа намайг. Эвхэх юм бол цэцэг, дэлгэх юм бол нөмрөг. За, байзаарай. Энэ скотчтой шүү. За. Улаан цагаан ёо. Энийг авчих уу? Аа тэ. Тэ. Наадах авчих. Ингээд сарнай. Аа. За, одоо нөмөрөх үү би босч байгаа нөмөрч тэ. Тэг. Бэлгээ шивч. Цайнаас олдноо хоёлаа яг бол цайгаа асгах. За. Вау. Нэг яаж нөмөргий. Ингээд ингэж өнгөлөл бас гоё тийм ээ. <laughs> Нэг Аа, эвхэд тэгээд цэцэг болчих юм те. Тийм, эвхэд голоос нөгөө нугалж байгаа бариул цэцэг болчихно. Чи нөмөрүүлэлтэй нөө. За, тэг би чамд. Нөмрүүлээд өгье. Ингээ уучих уу? Ингээд аа ингээд ингээд болно, энэ дээр хавчсан ч болно. Тийм ээ тий. Эсвэл нөгөө дэлгээд суусан ч болно. Баярлаа. Аймар хилээ хазаж мазаад яагаад. За, ийм гоё нөмрөг биш. Гартлаа гоё ярьж гэнэ үү? Баярлалаа. Ямар гоё бэлэг вэ? Залуу минь. Бэлэг өмсөөрэй. Одоо илүү юу яая уу? Тогоогоо угаая юу? Дараагийнх нь хүмүүс ч гэсэн хэрэглэхэд. За. Амар штэ. Чи тэнд нөгөө нэг ургаанагийн аяга уудаг юм байдаг штэ, ингээд дардаг. Аа тий. Тэрийг аваад ир. За тий. Аваад ирв. Аваад ирээрээ. За. Хоёулаа аягаа уугаа. За. Энэ ургаанаа штэ. Нөгөө нэг химийн бодис агуулаагүй. Аа. Тийм болохоор ер нь хүний бие нөгөө өөр угаалгын юмнууд чинь жоохон химийн бодистой байдаг штэ. Аа нөгөө харшлаад гар улайгаад байдаг үү? Тий. Тэгээд ер нь аяга угаахад жоохон муу. Аа. Араас нь заавал нөгөө цэвэр усаар 2-3 залхихгүй болохгүй ч гэдэг юм. Аа. Энэ чинь болохоор нөгөө химийн бодис ерөөсөө байхгүй. Тэгээд яг нөгөө газарт ургадаг өвс ногоонуудын шимээр ч юм уу хийсэн. Аа. Ер нь химийн бодис байхгүй. Тэгээд энэ усаа ингээд шууд асгachиж болно за юу өвс мөвсөн дээр. Аа за. Тэгэнгүүт тэр өвсөнд чинь бордоо болдог за юу. Тэгээд тэр Вау, гайхалтай өвс тий. чинь ургана. Тэгэнгүүт өвс ургадаг болохоор нь ургаанаа гэж нэрлэсэн. Аа. <laughs> Гаранд дарж гэнэ үү? Үгүй энэ ус аймар гоё дулаахан байна. За. За нааш өгч. За. Хаашаа асгах юм? Наа чи угаасаа бордоо болно. Наа чи яг once in руу ургах байх за. За бас ургах байх та. За тэр цэвэр уснаас явуулаад дахиад жоохон ингээд асгач. За тэг хөөсөн залж. Гоё газ энэ тэгээд ямар ч үнэр авахгүй. Тэр ардаа нар жаргаж штт. Хоёул нар мандахыг харсан дахиад нар жаргахыг бас харчихлаа шүү дээ. Тэ. Ямар гоё юм. Монголын цагаан үзэсгэлэнтэй. Аа. Ивент тэтгэгч Ургаана брэнд. Эрүүл амьдралыг ургуулна.